Ганагийн сүгт тавтай морил. Батамчрын галарид нууц эртэнцийн тэмдэглэлүүд ном нос. Чулуужсан шид итнүүд нэг л өдөр сэрнэ. Бөөмөргөлийн зан үйлд тохиолдлын чанартай юм нэгч байдаггүй гэж анхын асуудлыг сонирхож эхлэхэд минь нэгэн бүү анхааруулж ирлээ. Гэвч орон орны бүүнэрийн тухай сонирхон унших явцад итгэмээргүй байж уламгүй энэ ч ёстой залж байдаг мэр зүйлс бишгүй тохиолдож барагтай ямыг ойшоохоо байсан минь буруу хэрэг болохыг эрдэмтэн Эрнст Молдашвийн хүн мичнээс үүсээгүй гэдэг ном эрэхгүй нотолж өгчүүлээ. Хүн төрөлхтний гарал үүслийн талаар судалгаа хийж явсан түүний багийнхан Энитхгийн Америтсар хотод Хамблам Дармараже Бахартитай уулзаж Самадигийн тухай ярилцсан үг номын 2-р бүлгийн 5-р хэсэгт өгүүлжээ. Яриагаа ойлгомжтой болохын үүднээс би энэхүү Хамблам Эрдэмтэн хоёрын хөөрөлдөөнөөс хэсэгчлэн иш татъя. Тэгэхэд Самади гэдэг чи юу гэсэн үг юм бэ? Та энэ зургийг хардаа. Нүд нь хага санаастай үгсэн амьдын хооронд буй мэт байна. Самади гэдэг нь миний бие чулуу мэт хөдөлгөнгүйч амьд байдаг төлөв байдлыг хэлдэг. Чулуу мэт хөшүүн боловч амьд бий. Тэгэхэр төвдлам нар Самадид буй төрүүчийн соёл иргэншлийн хүнийг зурдаг хэрэг үү гэж асуув. Тэм, төвдлам нар төрүүчийн соёл иргэншлийн хүний нүдний тухай мэдээл хаанаас бий болсон юм бол? Тэд түүнийг харсан. Хаан ууланд хизээ. Саяхан шаху, Самадийн талар дэлгэрэнгүй ярьж өгөхгүй юу гэж бүр гайхаж хоцорсон намайг говьл. Нэгэн түүхийн баримтаас иш татъя. Рама Кришнамастер 1893 онд Бенгалд Самади дурхыг зааж сургадаг йогийн сургууль байгуулсан юм. Нэгэн удаа Рама Кришна эмчийн дэргэд Самади дурхвалжээ. Эмж түүний биеийг үзээд үгсэн гэсэн дүгнэлтэнд төрсний дараа тэрээр эргэн амьдэрсэн байна. Үүнээс хойш нэг бишүүтэй эмч нар Самади дугаа хүнийг үзэхэд суудсны илүгшэлт, зүрхний болон тархины цэглэгэн бичлэг бүгд бичигдэхгүй бие хөв хөрсөн байдаг байж. Хүмүүс Самади дороод хэдэн жилийн дараа эргэн ирж байсан маш олон тохиолдол бий. Тэд эргэж ирснээрээ хүмүүсийн айдас гайхал хоёрыг нэгэн зэрэг төрүүлдэг. Самади гэдэг чи ичээн донтож байгаа тайл байдал уу? Биш ээ. Ичсэн амьтдын зүрх тарих ажиллаж бодисын солилцоо хадгалагддаг. Харин Самадийн үед би чулуужин хөдөлгөнгөө айдалд ордог. Чулуу хөшөнг байдал гэдэг юу гэж ойлгох вэ гэж намайг асуувал би энэ юр усын хатуу хөөтөн болдог. Өгсөн хүний бий ч мөн адил амьд хүнийхээс хатуу байдаг боловч Самадийн үед хүний бий өгсөн хүнийхээс ч илүү олон дахин хатуурдаг. Жишээлбэл би яг л чулуу шиг хав хатуу болдог. Тайлбарлаад өгөөч. Чулуун хөшөнгөө айдал гэдэг бол Самадийг судалдаг шашны эрдэмтдийн нийтээр хэрэгэлдэг үг хэллэг. Энэ нь хүний бие махбод жинхэнэ чулуу бол чөөрнө гэсэн үг биш л дээ. Зүгээр л хүний бие маш хатуу болохыг хэлж байгаа юм гэж Свами Дарам хариулав. Самади үед хүний бие яагаад татвардаг юм бэ? Хүн бодисын солилцоогоо тэг хүртэл бууруулж энэ байдалд хүрдэг. Хөхлийн дараа тодорхой хугацаанд хүний биеийн бодисын солилцоо үргэлжлэн явагддаг бөгөөд эдэрхтэн шилжүүлэн суулгах ажилбар үүн дээр тулгуурладаг. Энэ нь миний үед маш энгийн ойлгомжтой зүйл. Өхлийн дараа мөн задлагч ферментүүд идэвхчиж эд эсийг задалдаг. Ямар замаар бодисын солилцоо тэгтээ тэнцэж хүн нэг ёсны хадгалалтанд ордог юм бэ гэж би асуув. Энэ бол биеийн шингэний тусламжтай явагддаг онцгой үйл ажиллагаа юм гэж Дарам Хамб хэлв. Самадид буй хүний бие бичил биетний нөлөөнд автдаг уу? Бараг үгүй. Гэхдээ л цэвэр орчин сонгосон дээр. Дулааны нөлөө ямар байдаг юм? Сэрүүн орчинд илүү сайн байдаг. Биеийн шингэнд яаж нөлөөлөхөөр бодисын солилцоо тэгтээ тэнцэх үү? Амин орноор дамжуулж бясалгалын тусламжтай гэж Дарам Хамб хариулад биеийн амин орн биеийн шингэн хоёр хоорондоо холбоотой. Гэвч хүн үр дүндээ бясалгаж амин орн биеийн шингэнд нөлөөлж цаашид бодисын солилцоонд нөлөөлдөг болгож сурах хэрэгтэй. Самади бол бясалгалын дээд хэлбэр. Хүн болгон бясалгалын замаар Самадид орч чадахгүй. Самадид орсон хүн болгон олон жилээр үргэлжилдэг гүн Самадид орч чадахгүй. Самадид орсон үед сүн сайжих уу? Самадийн сургуульд OBE буюу Out of Body Experience гэдэг ойлголт байдаг ба энэ нь биеэс гарах туршлага гэсэн утгатай үг буюу чи биеийн хажуунаас нь ажиглаж болох байдал. Самадийн үед сэтгэл сүнс нь биеийн гадна байдаг.
Эрнст Молташвийн номын энэ хэсгээс хүний бие чулуун хөшинг байдалд ордог гэсэн нь миний анхаарлыг гойд татсан учраас ийхүү ишлэл авлаа. Хэдэн жилийн өмнө Лапландын Сейдийн тухай уншиж байсан нэгэн энэ ярилцлага эрэхгүй санагдулж тэр үдээ хэрэггүй дэми худал зохиомл гэж бодон хөсрөх хийсэн тэмдэглэлээ эргэж ухахд хүрв. Лапланд гэж өнөөгийн Финлянд, Швед, Норвегийн зарим нутаг одоо Оросын мэдэлдвээ Колин арал орчмын нутгийг хэлдэг. Энэ нутгийн уугуул иргэдийг саамууд гэх өгөөд нэгэн цаг дагуу хүчрхэг бөөнөртэй байснараа нэн алдартай. Саамууд бөөгөө Нойда гэдэг. Уншигч та дэлхийн 2 дугаар дайны үед Орос, Фин 2 зэрэг тохиолдлоор нэгэн саам бүсгэнд амьдрахулж тэр бүсгэн удган байсан тухай кино үзсэн байж мэднэ. Загалмаатны шашин саамын бөөм мөргөлийг олон зууны турш хяган хавчиж хэн нэгний гэрт хингэрэг байх юм бол эзэн нь хүнд ял дундаг байсан учраас энэ бүс нутгийн уугуул шүтлэг уналтанд ороод удаж байгаач хараахан тасарчгаагүй дээрх киноны үйл явдлаас харж болно. Йоган Шефер 1673 онд төвлөгдсөн Лапония гэдэг номондоо Лапландын зарим хүүхдүүдэд бөөгийн өвчин ялах байхад нь илэрдэг тухай бичсэн. Нойдууд билгийнүүд буюу гуравдагчнүүдээ хөгжүүлэхийг ихэд хичээдэг байсныг судлаачид бас тэмдэглэжээ. Ер нь бол Нойда гэдэг нь үзмэрч, домж, отож, зүнж, далд ертөнцийг жирийн хүмүүстэй холбогчийн үүр гүйцэтгэгч байдаг. Хүчтэй бөө буюу Нойда үгсэн хойноо өөрийн гэсэн зүнстэй нэг газараас нөгөө рүү нисэн хүрэх чадвартай чулуу болж хувирдаг. Энэ чулууг Сейд гэж Лапландчууд хэлэлцдэг. Эм чулууг устгах гэж жирийн хүмүүс оролдовол хүчтэй салих аян цэгэлган үүсгэн саад болох төдийгүй эсэргүүцэн устгачиж мэднэ. Эсвэл зүгтаад нисээд явчихдаг хэлцдэг. Хималайн уулсад үе Самади хэмээх чулуужсан амьд хүмүүс Лапландын бөөнөр үхэхдээ чулуу болдог хоёрыг харьцуулж үзвэл Нойдууд үхдэг биш, харин тодорхой цаг хугацааны дараа хүн дүр дээр эргэж хөвлөхийн тулд чулуу болдог юм биш үгүй гэсэн бодол өөрийн ирэхгүй төрдөг. Яг гэвэл тэд зүгээр нэг бул хар чулуу биш, сүнстэй хөдөл гондордог, хүмүүсийн үйлдэлд хариу үзүүлдэг Сейд болдог. Лапландд өдгөө Рэбд Кейдгийн нэртэй Сейд байдаг гэж. Энэ нэгэн цагт Сирниц гэдэг бөө байжээ. Үхэх өмнө тэрээр Угой вууланд очиж чулуу болно гэж хэлснээрэ болжээ. Хүмүүс түүнээс тэнгэр сайхан байлгаж өгөөч гэж гуйхад хүслийг нь биелүүлдэг. Энэ чулуунд хор хүрэхээр уул руу гарвал хүчтэй салхисал хэлж уулнаас гимтэж бэртэлгүй буух аргагүй болдог гэнэ. 1838 онд Финляндийн Уксаатны зүй судлаач Кастрен Сейдозерт ирж нэгэн цагт Ломсоло нэртэй бөө тусалдаг байсан Сейдийн тухай домгийг судалж тэмдэглэн үлдээсэн байдаг. Ломсоло нэгэн нуурын ирэг дээр амьдардаг байжээ. Гэтэл уг нуурын нөгөө ирэгт өөр нэг Нойда ирж сууршив. Ломсоло загас сайн барьдаг, нөгөөтх нь аз гүйдэг байлаа. Тагмигц нөгөө Нойда нь Ломсолод Сейд туслаад үг мэдээд шидийн хүчээр түүнийг нь устгачихж. Уралцсан Ломсоло түүнтэй үзэлцэхээр шийдэж, санаандгүй байхад нь очихын тулд буугуулан хувирч гинэ. Гэвч нөгөө Нойда нь чадалтай бүү байсан учраас түүнийг дорн таниж, чи Ломсоло л байна шүү дээ хэмээн хашгирчээ. Ломсоло аргагүй ялагцнаа хүлээж мөнөөх нуурыг үүр дөрхөн зайлжээ. Энэ домогт Ломсоло ангийн тэнгэр аз хүссэн үедээ Сейдэ тос цусаар хооллож үх хэсэг нь өөрийн ирэхгүй анхаарал татдаг. Сейд нь хүнтэй адил эдэш хоол асрамж халамж шаарддаг. Энэ байхгүй бол онцгой чанар тэр дундаа агаараар нисэх чадвараа алдаж жирийн чулуу болон хувирдаг гэж үздэг. Иймд нутгийн иргэд тос ангийн цус зэргийг Сейд өргөж бүр хомчлон шүтдэг. Эрхэм Молдашвийн дээр өгүүлсэн номонд Самадын агуугийг хамгаалдаг онцгой хүмүүс сард нэг удаа агуу руу орж 3 цаг орчим сааддаг тухай өгүүлсэн. Самадыд буй хүн цөөн боловч зарим нэг тохиолдолд ярддаг тухай мөн тэнд тэмдэглэсэн нь буй. Манай эрдэм тэмэргийн дээдэс Самади гэдгийг дээд бисэлгэлд оршихгүй хэмээн орчуулж тайлбарладаг байж. Дээр дурсан Сейдийн тухай сонирхож байхад энэ чинь Самадыгийн нэг хэлбэр биш үү гэсэн бодол эрэхгүй төрдөг юм. Эрнст Молдашев Самади агуйг хамгаалагч онцгой нэгэн хүнтэй уулзахад агуу дөрхийн тул 7 өдрийн өмнө бясалган бэлтгэж эхэлдэг, тэгээд ч энэ нь үр дүнгөө өгөхгүй бүтэлгүй тохиолдол байдаг тухай өгүүлдэг. Агуй руу ормогц толгой өвдөж буц мар санагдэн, цугалдан бачимдаж, цааш алхвал үклийн аюул нүрэлдэг гэж тэр ярьсан байдаг. Тэгвэл Лапландад ч үнтэй төстэй үзэгдэл бас тохиолддог. Дэлхийн эр бусын үзэгдэл судлаачдын эртний танил Орос эрдэмтэн Барченко 1922 оны 8 дугаар сарын эцсээр астрофизикч Александр Кондяинтэй зүг Колин аралд судалгаагаар очжээ. Александр Кондяин: "Хавцлуудын нэгэнд бид онцгой мэд зүйл байхыг олж харав. Хавцлын энд тэнд цоо хордон толбдох цастай зэрэгцэн аврах том ламит цайвар шаргал багнууд харагдаж, дэрэгдэн гурвалжин чулуунууд байв.
хэмээн тэмдэглэдэ бичсэн нь Саидыг хэлсэн хэрэг. Эдгэр чулуун багнуудыг харсан хүн өөрийн ирэхгүй айдас төрж эхлэнэ. Улмаар өөрийгөө хянах чадвараа алдаж зомбитой төстэй болдог гинэ. Бүр 1807 онд Оросын доод Колимийн казах зуутын дарга доод Колимийн далаад хүн ямар нэг хачирхалтай өвчин тус чаад байна. Тэдний гай зовлон шон болохоор л эхэлдэг бөгөөд зарим нь ойлгоход бэрх янз бүрийн хэлээр дуулж эхлэнэ. Ахтуу таван Жерстков мөн тэдний ихч өдөр бүр үдшин 9 цагаас шөн дунд хүртэл заримдаа түүнээс ч урт хугацаагаар дуулахыг нь өдөр бүр харж байна. Нэгэн дуулаад эхэлвэл бүгдээрээ тэгтээ Югакир, Ламаут, Якут зэрэг өөр өөр уугул үндэстэн ясны хэлээр дуулцах учир нэг нь нөгөөгөө ойлгохгүй гэж орон нутгийн эмчэд мэдээлж байсныг Мишкович 1929 онд төвлөгдсөн судалгааны бүтээлдээ бичжээ. Энэхүү ер усын үзэгдлийг судлаачид хойд туулын зүн хийрхэлэх хэмээх нь буй. Сэтгэл зүйчдийн гайх шиг барсан энэ өвчний улмаас сэтгцийн халдвар гэдэг нэгэн нэр томьёо бас бий болсон юм. Дээр дурсан Барчингийн судалгааны хэсгийн аж ахуй хариуцаж явсан Пилипенко аврах том чулуун багнуудыг хармагцсан айн орилж бусдын сэтгэл санааны хямралд орсон тухай Кондиайн өдрийн тэмдэглэлдээ бичиж үлдээжээ. Төвлийн хэрхэлд автсан хүн бусдын хөдөлгөөнийг төлний тусгал мэт автж ямарч тушаалыг үг дуугүй биелүүлж эхэлдэг гэнэ. Ийм байдалд орсон зарим хүн ирээдүйг зөгнөн хилж хутгаар дүрхэд биеийн ямарч гэмтэл учирдаггүй гэж судалгааныханд тэндхийн зарим бөө ярьсан байна. Ийм юм үлгэртэл байдаг хэмээн үл итгэгчд үйлчил байдаг. Өнгөрснөө танихгүйгээр урагшаа явх нь төвлийн тэнэг үйл гэдгийг мэргэд нэгэн тойлгосон хойно далд ертөнцийн түмэн нууц баг багаар тайлгцсаар байгаа билээ. Ингээд чулуужсан шидтнүүд нэг л өдөр сэрвэл хорвоо дэлхийд ямархан өөрчлөлт гарах болоо. Та бүхэн миний бэлтгэж үү контентуудыг YouTube-ийн ганагийн сувг хэмээх энэхүү чаналаас л үзээрэй. Өөр газраас бити үзээрэй гэж зөвлөе. Зөвхөн YouTube дээр үзснээр л ганагийн сувг дэмжиж гинэ гэж ойлгож болно. Миний оруулж буй бичлэгүүдийг цагаалдалгүй алгасэлгүй үзхийг хүсвэл subscribe дарж, хаажууд нөгөө хонхыг дарж идэвхжүүлээрэй.